Эрдэс уур амьсгалтай Монгол орны өвлийн улиралд зуд химих чимээгүй гам шиг тохиолддог. Зудын үеийн хатуу ширүүн нөхцөл байдал нь орон нутгийн малчтын амьдралд аюул учруулж тэдний мал сураг, гэр бүлийг эрсдэлд оруулдаг. Зуд нь гангачтай зуны дараах намар өвлийн их хэмжээний цас хэд хүүтэнтэй хослон бэлчээрийн хөрөлцөөгүй байдал цаашлаад малын хоргодолд хүргэдэг байгалийн өвөрмөц зүйлдэл юм. 2019 оноос дэлхийн зүүн олон улсын байгууллагад хамрагдаж 3 тонны үхэр авч 13 тонны толгой болтол өсгөж үдийг хүртэл өсгөж байгаа. 2023 оны намар 9 сараас бороо үргэлжилсэн бороо орсороогод бороо цасуулж хувирн. Тэгээ огцом хүдрэлтийн улмаас болж хаврын гарсан дөрүн төлөө алдаж гар замссан. Тухайн үед нь яг дэлхийн зөнгөөс хоол хүнсний багц болон бүхэрнүүд маань 6 шуудаа хорголжингийн тустай болсон. Яг цагаа болсон тусламж байсан. Дэлхийн зөнгөөс ингээд хоол хүнсний багц болон малын тэжээл аваад малаа тэжээсний улмаас өрхийн орлого маань хасагдах эрсдлээс хамгаалсан. Үйлчлэлтийн нөхцөл байдалд үнэлгээ хийхэд 10 сум нь цагаан зуудын ангилалд, 4 сум нь цагаан нар зодорхой ангилалд бол багтаж өрлөж хавардсан баг. За, үйлчлэлтийн нөхцөл байдал хүндэрсэнтэй холбоотойгоор одоо аймаг орон нутгаас шатаратаа арга хэмжээнүүдийг хэдий авч байсан боловч бас зарим одоо байгалийн өмнөхөр одоо давчгүй нөхцлүүд бол үүсчээсэн. За, мөн малчд одоо малын өвс тэжээл авъя гэсэн ч одоо өвс тэжээлийн одоо олдоц байхгүй, өвс тэжээлээ одоо сумын төв аймгийн төвөөс ирж татаж авах унаа тэрэг байдаггүй ч юм уу те. Ийм одоо нөхцөл байдлууд бол үүс. За, дэлхийн зүүн одоо энэ олон улсын байгууллагаас малчтад бол бас тусламжийг хүргэж ажилласан. За, эндээс бол хоол хүнсний багц, те ариун цэврийн багц, мөн малын одоо өвс тэжээлийг бол яг зорилттой бүлгийн иргэд тэр дундаа одоо хүүхэд эмгтээчүүдтэй те ийм зорилттой бүлгийн мөн одоо амжиргааны түвшин нөгөө нэг малын тоо толгоноос нь хамаарат одоо ийм иргэдэд бол тусламжийг өгч ажилласан. За, энэ одоо бас тухайн үед яг малчтад юугээрээ одоо илүү давуу одоо яг цаг үе олж ирсэн бэ гэвэл нөгөө мал нь одоо амжиргааны гол одоо хэрэгсэл болсон мал нь ингээ хорогдсон. Тэгээд одоо өөр санхүүгийн их үүсвэр байхгүй. Дээр нь олон тооны баг насны хүүхдтэй ийм цөөн тооны малтай иргэдэд одоо яг газар дээр нь очиж шинэ тусламжуудыг өгчсэн нь бол яг тэднээс одоо заавал одоо аймгийн төв сумын төв рүү орж ирэхгүйгээр ингээд тухайн газар дээрээ энэ багцуудыг бол авчсэн маш их одоо дэм тусламж болсон. Улс орон даяар те Монгол улс орон даяар тохиолдсон тэр тусмаа одоо энэ Дорнод аймгийн маань нийт нутгийг хамарч тохиолдсон зудын одоо гамшигт үед бидэнд одоо тусламжийн гараа сунгаж энэ Дорнод аймгийнхаа нийт одоо малчд иргэдийнхээ зүгээс баярсан талархсанаа илэрхийлж байна. Зудын үеэр мал сая сая толгоогоор хорогдож, малчин өрхөд хоол хүнс, орлого, амжиргааны гол их үсрэлгүй болдог. Мал алдсан өрхөдийн хувьд анхан шатны хэрэгцээг хангахч хүндрэлтэй болж, амьдралын нөлөө хүнд тэмцэл эхэлдэг. Мөн малчин өрхийн хүүхдүүд гэр бүлдээ туслахын тулд сургуульд явахгүй тохиолдол их гардаг. Энэ оны зудын нөхцөл байдлын улмаас Монгол улсын нийт мал 11.5% буюу 7 сая гаруйгаар хорогдсон. Дэлхийн зүүн Монгол болон орон нутгийн бусад төрийн байгууллагууд хамтран хүнс, эрүүл ахуйн багц, малын дижилийн яаралтай төсөлмжийг үзүүлж, зудын гамшигын эсрэг тэмцэх чухал үүрэг гүйцэтгэлээ. Бас нэг онцлог нь бол зодын нөхцөл байдал бол эрдүүлсэн 11 сараас эхлээд хүндэрсэн. Тэгээ яг бидний дэмжлэг хүлээж авах 4-р сарын үед болохоор малчд маань бүх зүйлээ шавхсан байсан гэсэн. Энэ удаагийн дэмжлэгт
багцсан байсан одоо хүнсний дэмжлэг ариун цэврийн багц гэдэг нь болохоор тухайн үед малчдын одоо хэрэгцээ шаардлагад дэмжлэгийн дараах судалгаагаар болов энэ маш их хэрэгцээтэй дэмжлэг байсан гэдэг илэрхийлж байсан. За тараалтын явцад болон тараалтын дараа малчид маань манай ажилтнуудаар дамжуулан лэгт маш их талархаж байгаагаа илэргэлсэн цагаа олсон нүдэ олсон дэмжлэгийг үзүүлсэнд маш их баярлалаа гэж хэлгийг өсөж байна. Одоо би нэг 20 гаруй жил мал харж байна дөө. 25 6 жил мал харлаа тэгээд. Өнөө үйл нэг зас цууд их хүн түн болсон. Аа би хоньны маань ясна 300 гаад богттой тэгээд 50 төхөртэй байсан юм. Зудан төхөөд нэг одоо нэг 10 гаруй өхөр нэг 100-аад хонь ямаа нээлсэн 100-аад юм үлдсэн. Энэ хүрэн л гэж бодож байсан юм ерэн тэгэт. Яг их зад сус ороход бол хүрдгүй л юм байна. Өвс төжөөл энэ хүрлцээ муутай болох та. Тусламжийн бараа ярь чарна. Хэд юм ала онд минь тарган гайгүй авч ороод үлдсэн мала одоо ингээд сайхан хавртай золгорч чад, ногоотой золгорч чад л байж энэ да. Эдгээр тусламж хамтын ажиллагаа нь орон нутгийн малчид болон тэдний гэр бүлд итгэл найдварыг авчирлаа. Бид зүдийн яаралтай тусламжийн хөтөлбөрөөр зүдэд өртсөн 16,600 орчим гэр бүлийн 70,000 хүн түүний дотор 34,500 гаруй хүүхдэд хүрсэн байна.